За сайн байцгаана уу зөвшөлтэй. Сэлэнгэ аймгийн нутаг Алтан Бодаг Шамар сумын нутаг дэвсгэр дөрших Тужийн нарс байгалийн зохицолбурт газар дээрээс та бүхэн мэдчилж байна. Сэлэнгэ аймгийн зорин ирж байгаа аялагч уулчдын одоо хамгийн их ярь зорин ирэх болсон газар нутаг бол энэ хүү үдлэнт байгалийн зохицолбурт газар юм. Одоогоос хэдхэн жилийн өмнө мөхлийн эрмэгт байсан энэ хүү ойг одоо хүний гараар бүтээж өнөөдөр Монголд төдийгүй дэлхийд одоо томоохон тооцогдох тармил болч чаджээ. Тэгэхээр энэ хүү үсгэлтэн тойгоор нэвтрүүлгийнхэнд хамтдаа аялцгаая. Тужийн нарсны байгалийн зохицолбурт газар нь 1921 оны ардын хувьсгалын ялалттай салшгүй холбоотой нэр нь мөнхөтсөн түүхэн дурсгалт газар. Монгол орны нарсан аян тодорхой хувийг эзлэн. Хүний буруутай үйл ажиллагаа олон удаагийн төмрийн уршгаар тус аян 70% нустаж сүдэд байсныг эргэн сэргээгээд 20 жил болж байна. 70 гаруй мянган га эзлэх энэхүү нарсан аян Монгол орны экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалахад чухал ач холбогдолтой юм. Монгол Улсын ерөнхийлөгчөөс санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд бол тужийн нарсан ойг бол жишг ойгоор харж үзэж одоо ерөнхийлөгч маань өөрийн биеэр ирж тужийн нарсан ойн хүн сэргэлттэй танилцаж хүм болон одоо мод тарий гэсэн сэтгэлтэй зүтгэлтэй байх юм бол тужийн нарсан ой шиг ингэж бид нар их хэмжээний ойг бий болгож чадах юм аа гэсэн энэ ойлголтыг бол ард түмэнд өгсөн. Тэгээ та бүхэн маань бас нэг нэгдэхгүй хоёр хоёрдохгүй те айл болхон өөрсдийн хашаанда эзэмшил газарда мод тарьж ургуулж ингээд нөгөө буян үлдэх одоо болтгой айл гэж хэлээ да. За Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлан хэрэгжүүлж байгаа Тэрбум мод үндэсний хөдөлгөөнд Монголын хилчид нэгдэж ногоон хэрэм төслийг хэрэгжүүлж эхлээд байгаа. Одоогоос энэ төслийн нээлтийн 3 сарын өмнө хилчид хийсэн бол 3 сарын дараа бодит ямар ажил хэрэг болж байгааг бид сурвалжлан үзүүлэхээр Хилийн тэг 243 дугаар анги Хилийн тэг 101-р ангийн агропаркт хүрэлцэн ирээд байна. Альва ямны эхлэл гэдэг уг ажлын тэн хагастай тэнцдэг гэдэг шүү дээ. Хил хамгаалаг байгууллага Монгол орон даяар өрнөж бэ. Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэн их дэлхийн аврахын тулд ногоон хувьсгалд нэгдээд байгаа. Монгол улсын зах хязгаар хил орчмын нутаг дэвсгэрт байгаль дэлтэй дэвшилтэт технологи ашиглан хүний гараар бүтээсэн ойн зорус бүхий ногоон хэрэм байгуулж говь цөлийн бүсийн булаг шандыг хамгаалах баян бүрдийг нэмэгдүүлэх зорилго дэвшүүлээд байна. 2036 оны хүртэл нийт 16 сая мод тарьж ургуулах энэхүү зорилгод хүрэхин тулд эхлээд хилийн 5 ангид агропарк байгуулав. Ой тагийн бүсэд тодруулбал Сэлэнгийн хилийн 2 ангид агропаркийг байгуулсан нь учиртай. За би хөдөө аж ахуй агроном ахлагч Бочорлон Шинээр байна. Одоо таад одоо манай 5 мод үржүүлгийн агропарк дээр ирсэн байна. Одоо миний барьж байгаа энэ тайрц мань одоо бид нар хавар 5 сард бид нар тариалттай эхэлсэн. Одоо ингээд одоогийн байдлаар одоо ингээд ийм тайрц тарьсан тариалт мань одоо нэг одоогийн байдлаар нэг метрс метр 50 хооронд тариалттай мань одоо хугацаанд одоо ургалттай хугацаанд ийм ургалттай байна. Мод үржи агропарк дээр манайх нийт одоо 4 төрлийн мод тарьсан. Энэс одоо манайх модлог мөчрөөр 2 төрлийн мод, үрээр тарьсан 2 төрлийн мод тарьсан байгаа. Одоо модлог мөчрөөр манайх бургас уйласыг тарьсан. Тэгээд өрөө тарьсан мод маань болохоор агч хайлаас хоёрыг өрөөр тарьж одоо 2 сарын хугацаанд одоо манай модны ургалт маань одоо ингээд хамгийн доод талдаа метр 50-аас метр 70-тай хооронд одоо модны ургалт маань өгдөг байна. Яг агропаркийн яг үйл ажиллагаа нь эхлээд тарилт жигдэрснийхэн дараа ирж исэн тэр үед бол ургалтын явц яг хэвийн гэдэг ер нь бол нөгөө газар хаглаад тэгээ тарих үе маань яг жоохон оройтх маягтай эхэлсэн. Бусад газруудыг бодох юм бол
Тэгээ одоо бол уур гайхширж байна. Үнэхээр талбайгаа маш зөв сонгосон, орчныг маш зөв сонгосон, услахаа хийх одоо нөгөө салаа горхоо тий маш ийм зөв сонгосон одоо гүний хүүтэн усаар биш яг нөгөө мөчөр болоод өрөндөө эхний өхөн үеийн услахаанд хамгийн тохиромжтой бүлээн усыг бид нар услах шаардлагатай гэдэг тий яг тийм газараа их зөв сонгосон байна гэж үтсэн. За эхэндээ болохоор би жоохон намгархаа газар юм уу да гэж бодож исэн бол одоо яг ингээ нөгөө ургалтын одоо баг сүүлч үед нь ирж үтсэжээ. Тэгэл маш зөв сонгосон. Юу бол их сайтай, ургалт их сайтай. Ялангуяа үрийн тарилтан дээр хүртлээ би бас одоо бусад үржүүлгийн газруудыг одоо орой тарсан гэхэд одоо ургалтын явц маш сайтай байна. Би бол их сэтгэл хангалуун энийн одоо нөгөө услахаа арчилгаа одоо хариуцж байгаа хүмүүст нь бол баяр хүргэмээр санагдчихэв. Хилчэд модыг зөвхөн тариад орхих бас арчилж, тордож, ургуулахын тулд мэрэгжлийн тусалцаа авч Сэлэнг аймгийн Тужин нарсны байгалийн зогсолбор газрын хамгаалтын захиргаатай хамтран ажиллаж байна. Монгол улсын хэмжээнд бол одоо мод үржүүлэг, тэ одоо юу гэдэг тарилт гэдгийг бол дандаа мэрэгжлийн байгууллагууд, мэрэгжлийн хүмүүс одоо голдуу хийж ирсэн тийм үү. Аа тэрбум модтой холбогдуулаад одоо энэ нөгөө хүчний байгууллагууд гол ач холбогдлоо өгч одоо нөгөө тэрбум модны нөлөөдгүй хувийг эзлэхээр байгаа. Одоо нөгөө тарилтын хувьд одоо энэ талбайг хариуцсан хүмүүс маань яг одоо мэрэгжлийн хүмүүс бол бүгд биш. Одоо зөвхөн хариуцсан хүн л мэрэгжлийн байгаа тийм. Тэгэхэд яг бүгдээрээ ингээд нөгөө мэрэгчлийн юм шиг энэ үржүүлгийг авч яваад ингэж одоо анх удаага энэ жилийн одоо энэ оны 6 сард анх удаа тарилтыг хийсэн. Тэгэхэд одоо өдийн хэмжээний энэ модны арчилгаагаа ургалтаа ийм сайхан явуулж байгаад нь бол мэрэгчлийн өнийн хувьд бол маш их баяртай бахархж байна энэ хүмүүсээр. Хөрсөн дээр одоо бидний тарьж ургуулсан мод мөн одоо яг одоо ингээд биднээс өндөр болцсон юм ийм гоё ах одоо ер нь бол бид нар чааштай юм ногоон юм төсөн бол төсөлөө чааштай хэрэгжээд явах юм бол манай Монгол улс ер нь усны нөөцөөр бас баяг багасч байгаа боловч бас гов хэрэг талд одоо энэ мод урах бололцоотой болж байгаа. Энгээр бол одоо манайх мод тарьсаар одоо говийн хилдэ өтрөдийн ангиуд гов талаар тарихад бол одоо усны нөөц мал ихсэн. Цаашд ирээдүйд бол би одоо модоор төсөөлж өрнө. Ногоон бол тэрбум мод одоо манайх бол Монгол улсд их маш хэрэгтэй гэсэн төсөөл өрнө. Ирээдүйд гэж харж байгаа. Өөрсдийнх нь одоо энэ бодож байгаа те одоо хүсэл зорилго нь тултлаа бийлээд тултлаа одоо нөгөө Монгол орондоо тэрбум мод хөтөлбөрийнхөө хүрээнд Монгол орон даяараа сайхан модчуулаад өөрсдийнхөө одоо хийсэн бүтээснэрээ бахарах цаг тун утахгүй ирэх баха гэж бодчихэд. Хил хамгаалах байгууллага 3000 гаруй гэрээд болон хугацаа зэргийн алпагчдыг анхан шатны сургалтад хамруулан ойжилэгч мэрэгшлиг эзэмшүүлэхээр төлөвлөсөн нь залууст улсын хөлийг хамгаалахын зэрэгцээ давхар мэрэгших боломжийг олгов. Цэрэгт яхаасаа өмнө ер нь мод тарьж үзэж байгаагүй. Тэгэд энд яг ингээд мод бэлдэж явах хугацаанд ер нь айгүй их урахгүй байх гэсэн тийм бодолтой байсан. Ер нь хараад энэ жижиг юм яаж урах юм бол энэ одоо яаж урах вэ? Үрээр тарьдаг юм уу гэдээ айгүй олон зүйлийг мэдхгүй ирээд. Тэгэд мод тарьж эхлэхэд ингээд ургаад яг эхлэнгүүт нь үнэхээр их баярлаад. Тэг модыг хэрхэн тарих, хэрхэн арчилж ургуулах энэ талаар мэдэж авсандаа үнэхээр их баяртай байгаа. Би модыг өгөн үрээр тарьдсан болов уу гэж бодсон чинь ингээд нэг сахши юм газар цагаад урагцсан болохоор нэг гайхсан. Би өөрийгөө мод тариад ингээд зэрэгт ингээд явж гэнэ гэж өрсөө бодож байгаагүй. Одоо ингээд харахад моднууд айгүй том өндөр ургаад. Тэгэд харахад юм бол айгүй гоё байгаа. Тэгэд анх ингээд хорхон санж нэг жохоол юм байсан тийм. Одоо тэгээ бид нар бас энэ дээр тариалттай хугацаа бид нар хугацаа зэргийн албаагчтай бид нар бас мэдлэг олох юугаар одоо бас бид нар сургалт орсон байгаа ахмад хэлжтэйгаа. Мод тарихад одоо ямар ямар завршлага байдээ, мод тарихсан ямар ач тустай, та нарын үр хүүхдүүд цаашдаа ямар хэрэгтэй, бас жилийн хугацаанд цэргээ албыг хаахад ирсэн хүмүүс бас нэг мэдлэг болж байгаа. Мод тариас олчих гэж бодоод төрч бүгд хад Улаанбаатарын хүүхдүүд биш, өдөө орон нутгатаа амьдарч байгаа бүх алба одоо цэргүүд байгаа. Эдгээр маань очиод одоо ар ангаад ихэтэл одоо нэг цэрэг очиод хашаандаа мод тарих жишээ. Одоо би тэр ангид алба хааж байгаад би одоо энэ модыг ингэж тарьдаг болсон, ийм заа сурсан гэдгээр бас нэг одоо манай энэ жилд одоо галб хааж байгаа манай цэргүүд бас онцлог нь бол тийм байгаа. Бас нэг мэдлэгтэй бол бас давхар халагдчихж байгаа. Тэрбум мод үндэсний хөдөлгөөн.
Энэ мэдээллийн зэргүүд хэл хамгаалалт байгууллагад хугацаа зэргийн албыг хаахын зэрэгцээ мэрэгшиж байгаагийн нэгэн жишээ нь Монгол зэргийн нэгдсэн холбооноос санаачлан хөдөлмөр нийгмийн хамгааллын ам мэрэгжлийн боловсрал сургалтын үнэлгээ мэдээлэл арга зүйн төвтэй хамтран чадамжийн гэрчлэлтэй олгох ажлыг зохион байгуулж эхлээд байна. Ногоон хэрэм төсөлд гар бие оролцсон 2021 оны 2 дугаар ээлжийн хугацаа зэргийн албаагчид ойжуулагч мэрэгжлийн үнэмлэх олгох шалгалтад хамрагдан тэнцэн нь мэрэгжлийн үнэмлэхтэй халагдаж эхэллээ. Дөнгөж эхэлж 20-25 см-тэй байсан модцсон мөчрийг яг өнөөдөр ингэж тариад ийм том агропаркийг бүтээж байгаа гэдэг нь таатай байна. Яг энэ өдөр бид нэр яг зэрэгт ирснийхээ үр дүнг аваад зэрэгт ирснийхээ давхар бас давхар мэрэгжил эзэмшсэн гэдэг нь таатай байна. Өнөөдөр яг энэ ойжуулагч гэсэн давхар мэрэгжлийг эзэмших үнэлгээний шалгалтаа өгж байгаа гэдэг нь бас таатай байна. За ер нь бол хил хамгаалах ерөнхий газар маань цаашлаад ногоон хэрэм гэсэн одоо энэ төслийн нэгдүгээр төслийн хүрээнд бид нэр одоо энэ Баян Чанамны 0267-р ангийн агропарк дээр үнэлгээ зохион байгуулагдаж байна. Цаашлаад энэ хил хамгаалах ерөнхий газрын хитийн зорилго болохоор улс орны бүх одоо хилийн зогооныг модчлуулах одоо тэр хилийн зогооноо бүгднийг одоо модоор хүрээлүүлж одоо мод тарих юм зорилго зарлалтаа байгаа юм билээ. Тэгэхээр өнөөдрийг одоо яг бүх орон нутагт цэргийн албааж байгаа цэргүүд маань одоо ойжуулагчийн одоо мэрэгжил эзэмшээд нутаг орондоо очиод одоо мод үржүүлгийн аж ахуй нэгж байгууллага мөн хоршоод нөхөрлөл эдгээр газруудтай хамтарч ажиллахад нэржлийн өмлөхтэй болж байгаа нь бас их сайшаалтай тал байгаа. Агропаркийг эхнээс нь ахуулаад тус хүртэл өөрийнхөө хүс хүчийг зориулаад ямар ч мод гэдэг зүйлийг анхнаас нь тарж ургуулад үр болон мөчр суулгах цаар нь тарсанд маш их баяртай байгаа. Тэгээ өнөөдөр бас ингээд үнэлүүлээд бас энэ гэрчлэгийг авч байгаадаа маш их баяртай байна. Сэтгэл их өндөр. А цэцэрлэгт үндэсний цэцэрлэгт хүрээл ингээс ажлын санал явсан байгаа. Тэгээд бодож байгаа шийдвэр гаргана. Тэрбум мод үндэсний хөтөлбөр. За бид Хилийн цэргийн 243 дугаар ангийн Бумн мод агропарк дээр хүрэлцэж ирээд байна. Тэгэхээр би бол 160 см орчим өндөртэй. Тэгэхээр миний голдон загсж байгаа бургас сүлээсний хувьд ерөнхийдөө бол 150 см-аас дээш ургасан байна. Энд одоо бас нөгөө үрээр суулгах цаар анхны жил учраас зарим нас амжилтгүй болсон. Суулгах хөлөө үг хөлөө те. Тайрц байна. Тэгэхээр энэ одоо энэ 150-160 одоо бараг 2 м төгсж байгаа энэ одоо моднууд маань ийм л одоо мөчрөөс анх 3 сарын өмнө бид нэрээсээ суулгасан байгаа. Тэгэхээр одоо яг энэ тариалтыг хариуцж ажиллаж байгаа агрономчтайгаа бас яг газар дээр нь ярилцъя гэж бодож байна. Бас яг ингэдэг нөгөө ийм зүйлийг модыг суулгацыг суулгаад өдийхөр юу хоёлоо ч ойрлцоо өндөртэй ма тий. Болохоор бас энэ сэтгэл сайхан баг. Миний хувьд бол сайхан сэтгэл төрж шүү дээ. Бумн мод гээд мод үржүүлгийн агар парк нээсэн байгаа. Үүнд нийт хагалсан талбай нь болохоор нэг 3.8 га талбай хагалсан байгаа. Ашигласан энэ жилийн тухайд ашигласан талбай хэд вэ? 1.8 гад ерөнхийдөө бол үржүүлгээ хийсэн байгаа. Тэгээд ингээд урд цахаасаа эхлээд цаашаа 50 м-ийн урттай улаас тариалаад ахаад ийшээ 50 м-ийн урттай ингээд бургас тариалаад тэгээд хоошоогоо агч тариалаад тэрний цаана 50 метртэй юу суулгах цаар чицэрган тарьсан байгаа. За. Ерөнхийдөө 5 сарын 20-д гэхэд тариалтаа эхлээд 6 сарын 10-д гэхэд хамгийн сүүлийн тариалт үрээр тарих моднуудаа тариалаад дууссан байгаа. Энэ үрийн хэсэг чи юу тарьсан бэ? За, энд бүлс гүйлс тарьсан байгаа. Ингээ шарах байс тэгээд голт бор тарьсан байгаа. Нарс бас өөрөстэй нөгөө боргоцоо түгээд үрээ боловсруулад тарина гэдэг чинь бас нилээ удалтай. Тэгээд нарс чинь нөгөө эхний жилдээ жоохон үрийн гарцсан жоохон тийм байх юм байлээ. Тэгээд нарс тарьсан байгаа. Тэгээд бид ч нэг яг эндээ бол нэг 5 цэрэгтэй нэг ахмад хэлчин би яг хүрэлцдэгүүл юм л да. Тэгээд аргагүй хаяа. Тэг нэг захаас нь ороод байж итл нөгөө зэрлэг нь гараад ирдэг. Байнгын услахатай болохоор тэгээд тийм болохоор ангийн төвийг дайчлал ерөнхийдөө тарилсан. Тэгээд хэр дуртай ирж. Оо, манайхан чинь тэгэл дуртай штэ. Оо, өстө буян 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 хийнэ гэхэл. Мод тарих чинь буян штэ гэхэл зүгээр тэгдэж штэ.
Энэ буян гэдэг нөгөө нэг бид нарт бас нэг ийм дутагдал байна гинэ. Яагаад одоо тарчлаа гэж орхичдаг. Нөгөө тэрний цаа нургуулах гэдэг асар тэр олон сар дэл өдрүүдийн хөдөлмөрөө бас үгүйсгээд орхичдаг гэдэг шүүмжлэл байдаг шүү дээ, тэ. Тэгэхээр бид нэрээ болоод өмнө тавьсан зорилт 10 хил хамгаалах байгууллага 16 сая модыг бас хилийн дагуудаа тарьж уруулнаа, ногоон хэрэн барина гэд. Одоо хүн сонсоход бол асар том одоо ийм төсөл. Гэхдээ үе шатаар би бас яг газар дээр нь сурвалжлаад ажиллахаар 3 сарын дараах үр дүн бидний хамтын хөдөлмөр бас ийм байгаа нь аюу сайхан сэтгэл төрүүлж байна. Агрономч хүн чинь тэгэл нөгөө тарьж ургуулна гэсэн зорилгоороо амар итгэхтэй. За би тарих л ёстой, ургуулах л ёстой. За ногоо юм чинь, мод юм чинь ялгаагүй л тарина. Тийм болохоор чадах байхаа гэл тэгэл зориглал орсон. Тийм болохоор айгуу дэмжиж байгаа. За эндээс нь одоо хасагчхуудэ өгчхүүдэ гэл нэг чултгаа өргөчхүүдэ гэл амар тэгжил ажилтдаг шүү. Мод модн дээр нь тулаал энэ яагаад ингэч вэ? Энэ яагаад хорхоод ч вэ? Энэ яагаад шаралч вэ гэл тэгж ажилтдаг байгаа. Хилийн зэргийн 1243 дугаар анги Бумумад агропаркийг байгуулахдаа хотго өндрийн заставын гүний хотгийг түшгэлжээ. Гүний хотгийн ус харьцангуй хүйтэн учраас усыг хоолоогоор дамжуулан 10 тонны савнд нөөцлөн байгалийн аргаар дулаацуулж услахаг хийдэг байна. Үрээр тарьсан ургамлыг байгалийн аргаар усыг бүлээцүүлж ийхүү услах нь ургалтад таатай нөлөө үзүүлдэг гэж. Бидэд модны тийм мэдлэггүй байсан. Тэгээ зэрэг тэрэд энэ үрээ билж эхлэхээс өмнөх манад ахлагч авчирууд мар ахмад хэлч сургалтанд явсан өөртөө. Тэгээд тэнцээ сурж ирсэн юм араа бидэдтэй цааж гисэн. Бидний тарьж амаад одоо хөлийн зоон татуулаад тэн тарина гэсэн. Тэгээд тийм учраас маш их баяртай байгаа. Харуул гараа 7 оноо гараад ирэхээр нэг их ургацсан харна гоо сайн хэв. Мод тарина гэдэг ер нь их боин. Тэгээд нэг насныхаа боин хийж. Тэгээд арчилгаа их шаардна. Тэр жигээр нэг мод суудгаж хайчихад явуучих нь онцлог биш. Эн модонд одоо чахам юу болж байна? Эн мод одоо энэ талаас нь авчи шарилж байна уу? Энэ талаас нь шарилж байна уу? Наранда зөв харж байна уу? Тэр их чи бүгдийг эргүүл тойруулж л одоо арчилж яахгүй бол энэ мод чинь ургаж гэж байхгүй чи энэ чинь одоо энэ ялах хөөхтэй жилхэн амт тишүүд мод гэдэгч юм болов яс ямар ба нэг амт энэ чинь жилх амт амт ялах хөөхт одоо мөлгч байгаа мөлгөтэй хөөхт ямар арчилга авдаг тэнтэй жилх арчилж яаж энэ мод ургана. Зөвнөөс бусдаар бол одоо зүгээр тэгэл хайчлаа төвчнөө мод тарьчлаа гэж явах юм бол тэр хэрэгээс 10 оноод ирэхт болоо тэгээ юу ч гэл хатцсал байж шээ. Сэлэнгчүүд тарьж суулгац нийлүүлэгч аймаг болох зорилтыг тавьжээ. Газар тариалангийн мөс нутгийн хувьд аргач үгүй биз. Тиймээс аймаг орон нутгийн удирдлагын зүгээс мод тарих сонирхолтой иргэд аж ахуй нэгж байгууллагуудын ногоон байгууламжийг хэрхэн дэмжин хамтран ажиллаж байгааг бид тодрууллаа. Монгол улсын эргүүлэгчийн тэрбум мод үндэсний хөдөлгөөний өрөнд манай Сэлэнгэ аймаг мөн бол тарьц суулгасны нийлүүлэгч аймаг болох бол зарлсан байгаа. Энд одоо хамгийн гол юм нь юу гэхээр манай Сэлэнгэ аймаг нь өөрөө яг газар тариалангийн одоо бүс нутаг гэдгээс илүүгээр бас байгаль орчин ойн талынхаа бас их олон нөөцтэй их олон төрлийн одоо мод ургадаг аймаг гэдэг бол онцлог. За энэнийхээ дагуу бол одоо манай Сэлэнгэ аймаг тарьц суулгасны нийлүүлэгч аймаг болох зарлсан байгаа. Энэний дагуу бол манай хилийн цэгийн маань одоо 101-р анги 243-р ангийн баг хамт олон бол Сэлэнгэ аймгийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа хөлийнхээ одоо багныг манжидаг ангиуд байгаа. Гэхдээ энэ одоо бас дархан хэлээ манхын ажгаар манай цэргийн байгууллага Монгол улсынхаа ерөнхийлөгчийн санаачлагыг болон Сэлэнгэ аймгийнхаа одоо царь суулгах нийлүүлэгч болох аймгийн одоо манлалыг бол дагаж бол хоёр анги маань нийтдээ бол одоо өчрөөр 170 гаруй мянган мод тарьсан байна. Тарьсан одоо үнэхээр ургалт бол маш сайн байгаа гэдэг би сонссон. За дээрэс нь одоо нийт 9 төрлийн мод байгаас одоо үрээр тарьсан модныхоос тодорхой хэмжээнд одоо дөнгөжлийн настай байгаа учраас бол тоогоо гаргаж амжааг байгаа. Тэгээд хаврын хувьд одоо ингээд санаачлаад явж байхад ярьж явах үед одоо эдгээр маань эхлэх гээд одоо энийгээд явж ирсэн өнөөдөр миний хувьд бас хараад бахархалтай байна. Өнөөдөр одоо навчт модныхт метр одоо 50 санж гэдэг бол одоос Монгол улсууд баг ургалтын рекордыг одоо гівцэн юм цагаан ургалтууд явж байгаа гэдэг. Миний хувьд бас баяртай байна. Одоогоос хэдхэн сарын өмнө Атаршсан хөрстэй хээр газар байсан бол өнөөдөр олон мянган үрийн тариалт хийгдэж, мянган мянган модод ургасан энэхүү ногоон байгууламжийг эхэлчэд хамтын хүчээр бүрдүүлж чаджээ. Эдгээр агропаркод тарьж ургуулж, үрслүүлж, бодсон модод Монгол улсын хилийн дагууд хүрч урган нахиалх болно. Эх орныхоо хилийг ногоон хэрэн болгохоор төсөөлж, зорж байгаа хилчдийн зорилго ногоон эх орон, ногоон дэлхийн өрнөн төсөөллийг бидэнд ч дүрүүлж, урам зоригийг батраалаа.
За газар тариалангийн өвлийн нутаг Сэлэнг нутгаас бэлтгэсэн энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид Хилийн зэргийн техник зон 1-р анги, Тэг 243-р ангид байгуулагдсан агропаркийн үйл ажиллагааг та бүхэндээ сурвалжлан үзүүллээ. Монголын хилчдийн өмнөө тавьсан зорилго болох ногоон хэрэгм байгуулах ажил ийхүү ажил хэрэг болж байгааг сурвалжлан үзүүлэхэд таатай байлаа. Дараагийн нэвтрүүлгээрээ иргэн уулзтлаа. Баяртай.